Миний л бороо. Аа, бороо өндөрч. Цонх бодвол онгойлготой хоо. Тийм бай, тэ. Бороо орж байна. Яг зат бороо орохоор аймар түгжрэлтэй болчтой тий. Тэгээ авч. Авчихгүй л одоо тав цэгтэй. Хамаг борооныхоо хувцсыг өмсөөл гарлаа штэ бид хоёр. Ядаж байхад ээж хүүхдээ хоёр жижигхэн шүхэр гарчжээ. Гэтэ яхаа дээ ингээ бороонд дойд гараагүй юм чинь тий. Тэ? Тэгээ аймар хол одоо бороонд ороод аймар ширүү болж байна. Тэгээ хамгийн гол нь ингээ алхаж байгаа алхах зам ийм болчих юм. Аа, тэр нь аймар хэцүү байгаа байхгүй. Тэрнээс бол машин тэрэг мэрэг алцгаанаад байх юм байхгүй шүү. Алхаж шүү. Энэ ширнийхэн. Тэгэхээр нөгөө юм тарих гээд. Аймар ядаргаатай. Би зөөлхөн гიშгэрээ. Аа, тэт. Ингээл, ингээл, ингээл. Тэгээ энэ минь нэг нэраа хүүхэдтэй ба дахиад бяцхан дүүтэй хүүхдэд цэцэрлэгээс нь авах хүмүүс яаж авах вэ? За, аавыгаа хүлээх үү, гурал алхах уу гэ бороо гоё юм чи алхах чи тий. Алхмаар байна. Алхмаар байна. Алхаж алхаж. Тавиад бага усанд оруулахгүй юу, эвддэггүй юм билээ шүү. Эвдрэн штэ миний хүү. Хагассан байвал тэр хагастай цэл рүү надад Эвдэрдэг тий. Нэр их тийжсэн тий. Нөгөө хуучин. Тийм штэ. Тэгээ эвдрээ штэ. Тэгээ та хоёр мөнгөө цуглуулж байгаа мэлээ төсөөд өн. Оройтч авах гээд харин хүүгээ тархихгүйгээ бид хоёрыг загнаад унана гээ эрт авч штэ. Аа. Эрт авсан чи удсан шүү. А тэр нэг эмнэлгийн машин байгаа ч Харин авч ирвэл бүр удна. Өө, тийм үү. Тэр нэг жоохон хөгшин. <laughs> Жоохон ямар аа? Хөгшин. Хөгшин хэн хөгшин? Жоохон хөгшин нэг эмнэлгийн хүн нь. Юм чинь үү? Аха. Аа. Арай өөр хүн өөр багш бичсэнтэй миний нэрээр. Тийм үү? Аа. Нэга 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 нэга. Нөгөө нэг жоохон хөгшин өдөөдөөгүй. Тэгээ явган зам хүртэл яагаад юм стандартгүй бэ? Яагаад ингэж хонхоогоод орчдөг нэг л ус шалбаа гэдэг юм. Ээж ёо ёо. Хөө бити ус туул баруун талаар нь явчих мэлээ гуйж ийн. Аа, усгүй газраар явчих. Тэгээд гялс явахгүй бол гурвуулангийн төлөө нь машинууд ус цацаад байна. Шараагүй байна зүгээр. Яа, тэгээд ингээд ийм устай, ингээд явган замнаас устай. Явах ямар ч боломж байхгүй байхад машинууд хажуугаар зарим нь усаа цацруулаад дахиад байвал яах вэ? <sighs> Та нарт бас асуудал байш. Яана одоо энэ энэгээр явж чадах. Нэ мандаг миний хөө. Явган юу за? Гой бороотой. Ээ чи яа. Тэ яв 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 чигээрээ зүгээр л яв. Юуго гоё тогтоон бороо орчихгүй аймар салхилаад ах юм гэж яах шүхэр маань хийсэх гээд шүхрээ барьж авч үлдэх гэж. За, нөгөө нэг сэндвичний талах авсан өндөг таван өндөг чансан. Энэ шарыг бутлаад майонез, энэ сүү холиод хар перц жоохон давс хийгээд нухаад ингээ хутгачихсан байгаа. Одоо энэ өндгөө яаж юу хийж байгаа гэхээр нөгөө Японд нөгөө egg sandwich иддэг байсан байхгүй, өндөгтэй сэндвич. Тэгээд тэр нь аймар гоё байсан. Тэгээд манай нөхөр тэрийг идмээр наа. Одоо ч чинь тэрийг хийгээд хийчихвэ гэд тэгээ хийж байна. Би хийгээд тэгвэл нөгөө салат юм гоё гэдэг өндөгний салат. Өндөгний салат шиг нэг өндөгтэй сэндвич шиг Японд дээр идсэн. Одоо та хоёр тэгж үз заяа. Тэгээд та хоёр идээд ямар байна амсаад үз заяа. Okay. Yeah. I'm a hustler. I'm a Камергүй байхдаа азган жарзган жиснэ камер асгаар ичээд идэр тэ. Наа. Тийм. Тэгэхээр өөрийнх нь TikTok дээр I'm a hustler. Шууд хазаад. Hustler. Би болмоор байсан. Охинтойгоо хуваая л даа. Манай охин идэх гэдэг ш. Тийм миний охин идэнэ үстэй. Аа энэ эдэн Дараа би Эрикэжин түлээгээд дайраад байсан юм аа. Дайраад байсан юм аа. Тийм байхгүй юу? Ийм гоё. Egg sandwich. Энийг юу гэлээ тамада канжиро танжиро гэдэг шиг нэг тамада юу юу ч хэлээ нэг сэндвич л мэдэхгүй нэг тийм юу эдгээр мэтлэг гэсэн. Алгаад шээсэн мэт чилээ. Нэ? Чамд ямар байна? Гоё амар гоё. Үгүй. Юу яаж нь үлээж ирсэн хашил нь өдлөө тийм ээ. Тэгээ тэгээ. Японыхтай адилхан байна. Үгүй одоо юм. Аа. Талх нь л хатуу юм. Тэрнээс доторх нь адилхан. Талх нь жоохон давстай тий. Талх нь одоо гайгүй. Талх нь Бид нарт л зүгээр шүү тий. Талх нь.